Байцгаана уу, та бүхэнд хичээлийн шинэ жилийн баярын мэнд хүргье. За тэгээ манай хоёр Зулзуугаас нээлтэндээ явах гээд аавтайгаа хамт бэлэн болсон байна. За тэгээд хүүдээ хичээлийн шинэ жилийн баярын мэнд хүргье. Баярлалаа. Баярын мэнд хүргье. Баярлалаа. Охиндоо бас баярын мэнд хүргье. Баярлалаа. Миний охин өнөөдөр нэгдүгээр ангид орж байгаа, тийм ээ? Тэгээ манай хүү болохоор цэцэрлэгийн атаман хэвээр байгаа. Тэгээд охиндоо туршлага хөдөлмөр бүх зүйлсэд нь хамгийн сайхныг хүсье. Сурагч болгож байгаа сэтгэгдэл ямар нэгэн ээ? Гоё. Гоё. Цэнхэр гоё. Цэнхэр гоё байна. За. Сургуулийнхаа зүг, цэцэрлэгийнхаа зүг хөтлөх гэж байна. Гоё үйл явдлыг бас бичлэг болгоод үлдээе гэж бодсон юм аа. Шүү. Тийм ээ. Балаа тэдэн шүү дээ. Балаа тэдэн. Өнөөдөр энэ бяцхан охины маань хичээлийн анхны жил. Миний охин одоо энэ сайхан алтан босготой 84 дугаар сургуулийнхаа одоо бага анги 1-р ангийн одоо сурагч болж байгаа охиндоо одоо хичээл сурлагад нь өндрөөс өндөр амжилт хүсэн өрөөе. Тэгээ миний хүү, миний охин тэгээ хичээлдээ ороод онц сурна шүү. За юу? За сэтгэлээр. Аа, гоё шүү. Сургууль догтлоо шүү. Ээ, догдлоод байна миний охин. Хичээлийн шинэ жил тохиолдуулан шинэ жилдээ орж байгаа бүх хүүхдүүдэд нь эрүүл сайн сайхан бүлэг хүсэн ерөөгөөд, өнөөдөр Тавгэрийн манай хамгийн том ач Ингүнэ одоо хичээлийн шинэ жилийнхаа эхний нэгдүгээр ангидаа орж байна. Тэгээ охиндоо сурлагын өндөр амжилт хүсэн ерөөе. Улам их эрдэм номтой хүн болоорой гэж өгөө нь ерөөж байна. За охиндоо хайртай шүү. За. За. За юу гэж хэлэх вэ? Аа, баярлалаа. Одоо баярлалаа. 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 Хайртай шүү. За ингээд эрүүл сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Аа бас манай Эрмүүкэ байна. Одоо цэцэрлэгтээ явж байгаа бас эзэнийхэн шинэ жилд нь амжилт хүсье Эрмүүкэтэй. За юу гэж хайртай юм уу? Хайртай. Өвөөдөө хайртай. Өвөөдөө хайртай. За баярлалаа. За ингээд та бүхэндээ эрүүлэнхийг хүсье. Нээлтийн үйл ажиллагаа сайхан болж байна. Аа манай аав ээж хоёр ирсэн байна. Манай охин маань нэгдүгээр анги болж байгаа. Эрмүүнэ Атмаа цэцэрлэгийн нээлт нь бас давхар болоод байгаа. За тэгээд 1 6 12 дугаар ангийнхан ирж байгаа болохоор ерөнхийдөө аягүй гоё зохион байгуулалттай хүн сэрэг гоё болж байна. Нэгдүгээр ангийн хүүхэдтэй учраас одоо аав нь цүнхийг нь үүрээд л явна даа. За бүгдээрээ. Яа за дахиад бүгдээрээ. Яа яа яа. Дахиад. За миний охин бүжиг. Яа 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 яа. Я яа яа яа. Дараа зогс. За барай байж. Аа ингээ явлаа да. Чи гадаа гац тэгээд үжиж байна. Охиноо анги руу нь оруулчлаа. За яг тэр хойно харагдаж байгаа бол манай 84-ийн бага сургууль байгаа. Тэгээд охиноо анги руу нь явуулаад амжилттай орууллаа. Аав ээж Эрмүүнэ энчээ байна. Гарч ирэхээр гоё гэр бүлийн зураг даруулна. За ээж нь бас өөрийнхөө ажил дээр нээлттэй байгаад байгаа. Охин сая цүнхээ үүрээд л яваад орлоо доо. За ээж. Манай ач охин харин өнөөдөр нөгөө сургуульдаа орчих хамгийн гол нь аягүй их догдлоод байна гэдгийгсэн чинь аргагүй л ялгаагүй л догдолж байна. Үнэхээр хөөрхөн байна. Ангийнх нь багш нь Ууган Цэцэг гэдэг багш юм байна. Тэгээ тэр багш маань хэдэн хүүхдүүдээ хөөрхөн хөтөлцүүлээл анги руугаа аваад орлоо. Би тэд сая оруулчаа тэгээд одоо хүлээгээ зогсож байна. Үнэхээр сэтгэл өндөр байна. Өнөөдөр ийм сайхан боломж одоо үнэхээр гарлаа. Хоёр хоёулаа завтай байсан. Цаг агаар маш сайхан өдөр байна. Тэгээд их баяртай байна. Тэгээ хүүхдүүдийнхаа цаашдын ажил хөдөлмөр сургалтанд нь бүгдөөрөнд нь өндөр амжилт хүсье. За тэгээ энэ хичээлийн шинэ жилд нэг орж байгаа хамаатан садан ах дүү нартаа бүгдэнд нь эрүүл мэндийг хүсэн ерөөе. Бүх сургууль шинэ жилдээ орж байгаа оюутанд бүх сурагчдаа эрүүл мэндийг хүсэн ерөөе. Аав ээжийн зүгээс. Нэг нээлтэн дээр ирсэн боловч нээлт нь дууссан байна. Тэгээ мэдээч хэрэг миний охины нээлт, Эрмүүний нээлт хоёр зэрэг эхэлсэн болохоор. За энэ хүн Ингүнэ, Эрмүүнэ. Аниа хайцсан. Аниа. Тэр энэ аниагаа санаад бүр эмороод бөөн юм болж байна ой. За тэгээд гадаа сайхан байна. Ингүнэ. Ямар мундаг юм бэ? Гоё. За өөр гоё дэлгэрүүлж яривал. Аа сайхан сэтгэлтэй багштай болсон гоё шүү. Сайхан сэтгэлтэй багш байна. Тэ. Миний охин гоё онц сураад ээж аавдаа хэрэгтэй, эх орондоо хэрэгтэй, эрдэм мэдлэгтэй мундаг хүн болоорой за юу. Ойлгосноо? Ойлгосон. Чи онц сурч чадах уу? Чадах уу гэж. Хийх хэлгэдээ. Нойр хүрээд нэдэргээ залхуу хүрээд унтаж болохгүй үстэй. Унтахгүй. Асуудалгүй. Хоцоргүй. Амалгүй. Баярлаа, баяртай амжилт хүсье. За. За баяртай гэж. Баяртай ажил. За ингээ нээлттэй үйл ажиллагаа маань дууслаа. Эрмүүнэ. Сайн уу? Өнөөдөр гоё байсан уу? Гоё юм. Аав ээж хоёртой ирсэнд баярлалаа. Баяртай гэж. Бай. За явлаа. Бай. Бай гэж. Явлаа бид хэд ажиллаа. За баяртай баяртай баяртай. Ингээ албан ёсоор Монгол улсын сурагч боллоо. Монгол улсын сурагч.